Сайн байцгаана үзэгчдээ, бид та бүхэнд цаг үеийн мэдээлэл хүргэхээр Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн холбооны дарга Баттурыг урьж оролцуулаад байна. За тэгэхээр ерөнхийдөө 1 сарын өмнөөс хамтын гэрээний биелэл бас хангалтгүй байна гэх мэтчлэн асуудлаар үйлдвэрчний эвлэлийн холбоо бол нэлээд олон асуудлыг тавьсан. За үүнээс хойш дөнгөж одоо энэ 7 хоногтоос таныг огцруулсан гэх мэт мэдээлэлүүд гараад байна л да. Энэ дээр та бас нэг тайлбар өгөөч. За үзэгчдээ өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээд Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн холбоо Эрдэнэт үйлдвэрийн захиргаатай хамтын гэрээ шинжилэн байгуулах үйл ажиллагаа явагдаж байгаа. Тэгээд энэ үйл ажиллагаанд одоо Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн холбоо бол үйлдвэрийн захиргаанд энэ одоо эх 2 жилд цалин хөлсийг одоо 40% шатраалтай нэмэгдүүлэх, дээр нь жилийн эцсийн ногдол ашгийг бас 2 дахин нэмэгдүүлэх, орон сууцны хөнгөлөлт үзүүлдэг 8 сая төгрөг өгдөө эдгээр. Тийм учраас тэрийг нэг 16 сая болох гэсэн иймэрхүү асуудал дээр тохиролцоогүй саналын зөрүүтэй 8 асуудал дээр хамтын маргаа үүсгэж явж байгаа. За энэ дээр бол энийг бол манай үйлдвэрийн ажилчид, үйлдвэрчний эвлэлийн гишүүд дэмжиж бид нар бол бас эсэргүүцлээ илэрхийлж одоо жагсаалцуулаа хийсэн байгаа. За ерөнхийдөө энэ тохиролцоогүй саналын зөрүүтэй 8 асуудлаар үйлдвэрчний эвлэлийн холбоо хамтын маргаа үүсээд яг хуулийн дагуу тэмцлийнхээ үйл ажиллагаанд явж байгаа. Энэ тэмцлийнхээ үйл ажиллагаанд явж байхад ажил олгогчийн зүгээс бол одоо маш их дарамтууд ирж байна. Эхлээд нийгмийн асуудал эргэлсэн захирал дэлгэр 2. Дээр нь энэ бол хамтын гэрээний ажлын хэсгийн ахлагч нь байж байгаа. Захиргаа талаас үйлдвэрчний эвлэлийн холбоон талаас бол миний бие ахлаад явж байгаа. Тэгээд бол албан шаардлага бол бид нарт бол одоо ирүүлсэн байгаа. Энэ нь болохоор үйлдвэрчний эвлэлийн байгууллагыг хүчин сулруулах, дарамтлах юм хэлбэртэй. Энэ бол одоо Эрдэнэт үйлдвэрийн одоо энэ байж л та. Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн холбоо энэ Баттур дарга солио. Тэгвэл та нартай хамтын гэрээ хийнэ гэд. Иймэрхүү ажиллагаа явуулсан. Энэс үүний дараа бол одоо тэгээд энэ гишүүдийг одоо дарамтлах, айлах, сүрдүүлэх хэрвээ та нар одоо ер нь үйлдвэрчний эвлэлийн байгууллагын одоо их бол одоо ажлын хэрэггүй үйлдвэрчний эвлэлийн байгууллагад байдаг. Энийг бол хуулиар хийдэг л дээ. Хамтын маргаа үүсэл цаашаа янз янзын барчаасууд явагдаад ирнэ. Ажлаа хязгаарлах хэрэгжүүлэх хэрэг нь үйлдвэрчний эвлэлийн байгууллагад байдаг. Тийм учраас эдгээр нэлээд айдастай байна. Тэгэд энд бол одоо дэлгэрээс гадна бүхэл бүтэн Монгол ардын нам орж ирж байна. Монгол ардын нам одоо орж ирж одоо хууль усаар намайг огцруулах оролдлого хийлээ. Огцруулж чадаагүй. Тэгээ ер нь бол Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн холбооны даргыг бол баг хурлаас сонгогддог. 400-аад хүнээс бол сонгогдсон шүү дээ би. Тэгэхээр баг хурлаас сонгогдсон бол баг хурлаараа л огцрогч хариултаа хүлээх ёстой. Тэгэнгүүт нь ерөөсөө нэг 36 хүн уралдаал 38 хүн уралдаал тэгэл 32 хүнийг одоо айлган сүрдүүлж багцалж одоо тэрийг нь одоо зурж шийдвэр гаргаж байна л та. Энэ бол өөрөө хууль ус төрмийн бус шийдвэр юм аа. Өнөөдөр одоо энэ шийдвэр нь энд байж байна. Энэ бол одоо тэгээд ямар ч одоо тамга тэмдэг байхгүй, гарын үсэг байхгүй. Ийм нэг юм одоо хинч гэсэн одоо хийж чадна шүү дээ. Ерөөсөө ийм эрхцүү ахтайгаад одоо чи тамга тэмдэг өг чи огцорсон гэх мэдээллийг хүргээд байна. Энэ ийм байхгүй. Бид нар бол одоо үйл ажиллагаагаа бол хуулийн дагуу явуулнаа. Хэрвээ ажил олгогч одоо энэ нэг намын оролцоогоор Монгол ардын намын оролцоог бүлэг нөхдүүд ингэж ажилтнаа дарамтлах үйлдвэрчний эвлэлийн байгууллагт хөндлөнгөөс оролцох нь өөрөө хуулиар хориот. Энэ хууль ус ажиллагаагаа зогсоо. Та нарт би тамга тэмдэг өгөхгүй, үйлдвэрчний эвлэлийн байгууллага өгөхгүй. Ажилчдын эрх ашигын төлөө бид нар тууштай явж байгаа, туустайч явах болно гэдгийг энэ Эрдэнэт үйлдвэрийн захиргаа энэ Монгол ардын намын нөхдүүдэд хэлж байгаамаа. Яг ямар учраас энэ холбооны нэгдүгээр хууль дүрмийг зөрчиж одоо таныг огтруулах гэдэг нь зарим одоо хүмүүсийн ярьж байгаагаар гэх юм бол бас яг энэ хамтын гэрээний талыг ахалж байгаа дэлгүүрийн 2 захирал та хоёрын бас таарамдгүй харьцаанаас үүдэлтэй гэж ярьж байгаа харгалгууд ч гэсэн байгаа тань л та. За яг энэ хоорондын харьцаа дэлгэр хувийн хоорондын маргааны харьцаа юу ч байхгүй. Ерөөсөө миний зорилго бол энэ хамтын гэрээг ажилчдын эрх ашигын төлөө энэ чинь том эрх ашигын төлөө явж байгаа байгууллага шүү дээ. Ер нь бол Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн холбоо 6,000 гишүүдийнхээ хөдөлмөрлөх хүрээний түүнтэй холбогдсон эрх ашигын төлөө явдаг байгууллага. Энэ эрх ашигын төлөө хуулийн дагуу бид нар явж байгаа. Энийг бол одоо тэгээд нэг нухчин дарах гэсэн ийм бүлэглүүд гаргаж ирж одоо өөрөө дийлэхгүй болохоор одоо огцруулах хаягаар хөндлөнгөөс шууд оролцох маягаар үйл ажиллагаа явуулж штэ. Энэ нь өөрөө хууль ус байхгүй юу?
Энийг л одоо нийт гишүүдтэй, нийт иргэдтэй одоо хүргэж байна. Энэ өрөөсөө задгаа алдж байна л гэдгийг хэлэх гээд байна. Энэ хууль ёс сурталчилгаа үнэн даварсан ажиллагаа болж байна л гэдгийг хэлэх гэсэн. Хамтын гэрээний биелэлтийн холбоотой асуудлаар зуучлагч томилж яг энэ асуудлыг бас шийдвэрлэнэ гэж хэлжсэн. Энэ юу болж байгаа вэ? Биелэлт биш ээ. Шинжлэн хамтын гэрээг бол бид нар бол дүгнээд гаргачихсан байгаа. Энэ биелэлт бол одоо хангалттай сайн гарсан байгаа. Дараа нь болохоор одоо энэ хамтын гэрээ маань 5 сарын 1-нд дуусгар болж байгаа. Ингээд цаашаа бид нар 2 жилээр үргэлжлүүлэн хамтын гэрээ хийх ёстой. Энэ шинжлэн байгуулах хамтын гэрээн дээр л одоо нэг 26 бүлэг 110 заалтай хамтын гэрээ өгөхөд бусад асуудал дээр тохирч 8 заалтан дээр л одоо маргаа үсгэж байгаа. Энэ хамгийн гол нь цалин өсөлттэй холбоотой, нийгмийн асуудалтай холбоотой гол чухал асуудал дээр бид нар маргаа үсгэж явж байгаа. Энэ бол хуулиар явагддаг л процесс шүү дээ. Тэгэхээр би эндээс нэг юм юу гэж хэлэх гээд байна гэхээр энэ Эрдэнэ төгөлдрийн захиргаа одоо шууд Монгол Ардын нам оролцоо та нарыг дарамтлаад байна. Энэ дарамтлаасаа битгий эднэртээ одоо тэмцэх цаг нь болсон байх шүү. Бид нар хүчтэй. Эднэр цөөхүүлээ. Эрх мэдэл нь эднэрт байгаа. Гэхдээ эв нэгдэлтэй бид нар энэ эсрэг бол хамтдаа тэмцэхгүй болохоо байлаа гэдгийг л хэлэх гээд байгаа. Бүгдээрээ зоригтой байцгаая, тэмцээе л гэдэг асуудал. Энэ нэг хууль ус, энэ босромог үйл ажиллагаа эдний ухуулга дарамт нь битгий орооч гэдгийг л хүсэж байна. Тэгэхээр дараагийн шатанд одоо нөгөө гэрээгээ хийх дараагийн шатны ажил нь юу ах вэ? За ерөнхийдөө ингэдэг хамтын маргаа саналын зөрүүтэй тохиролцоог судлаар хоёр тал тохиролцохгүй хамтын маргаа үүсгэдэг. Хамтын маргаа үүсгэх асуудал бол ажил олгочтой бид нар бол өсгөөд хоёр талын комиссд зохицохгүй бол зуурчлагчийг томилдог. Тэгээ энэ зуурчлагчийг томилох асуудлыг бол хийсэн байж байгаа. Тэгээ хамгийн гол нь яг тэгээд дараа нь Баян өндөр сумын засаг дарагт бол хамтын маргаа үүсгэх мэдэгдэг бид нар мэдэгдсэн байгаа. Одоо зуурчлагчийг томилох үйл ажиллагаа явагдах ёстой. Энэ зуурчлагчийг томилсны дараа хоёр тал тохиролцоонд хүрэхгүй бол арбитрийг томилдог. Хөндлөнгийн энийг бол хоёр талын оролцоогүйгээр Баян сумын тухайн шатны сумын засаг дарга томилдог байхгүй. Энэ арбитрийг томилсон үйл ажиллагаа бол явагдах ёстой 5 хоног. Энэ үйл ажиллагаа явагдахгүй бол хоёр тал тохиролцохгүй бол ажил хаях эрх нь үйлдвэрчний нэвлийн байгуулалт үүсдэг байхгүй. Энэ бол нэлээ хуулийн нэлээ хэдэн хоногийн процесс байна л да. Энэ үйл ажиллагаанаас айгаад сандраад ажил хаяхад ажил хийсэн хүмүүсийг одоо ажлаас хална, барина гэл ингээд дарамтлж эхэлж байгаа байхгүй юу. Одоо тэгээд ингээд дарамтлаа болохгүй болохоор сүүлдээ энэ даргыг ногцруулчих, толгойг нь аваа хийчих, жанжиныг нь аваа хийчих. Тэгвэл одоо амархан сайхан болчихно. Гэт өөрийн хүнийг бэлдэж оруулж ирсэн байна. Энэ дээр бол одоо тэр баяжуул хаагурын үйлдвэрчний нэвлийн хороонд дарга одоо төгс хоёрыг хууль бусаар томилсон байна. Дээр нь болохоор энд бол яг намын бүлэглүүдээс одоо манай хянан шалахын дарга одоо Атар баяр гэх намын бүлэглүүд шууд орж ирсэн энэ рүү. Тэгээд тэр бол одоо нам бол хүчтэй байна. Мөнгөөр одоо ганц ноёр ашиг сонирхолтой улсуудыг одоо хөдөлтөж авч яах гэсэн үг л дээ энэ бол ерөөсөө. Гэхдээ хэдээр яаснаа мэдэхгүй ийм үйл ажиллагаа явуулж байгаа нь өөрөө хууль ус байхгүй. Ер нь бол тийм л үйл ажиллагаа явуулаад байна. Одоо яг энэ хууль бус тогтоол гарцсан нөхцөл таны бүрэн эрхийн одоо үйлдвэрчний нэвлийн дарга гэдэг бүрэн эрхийн эрх хэмжээ байгаа юу? Байлгүй яах вэ? Би одоо эднэр хэлж байгаа. Та нар тэр хууль шинжилтийн байгууллагаараа яваа. Бид нар ч гэсэн яваа. Одоо жишээлбэл эрх зүйн акт баримт гэдэг чинь ямар ч хурлаар хийсэн тогтоол шийдвэр. Энийг хараа л да. Энэ хурлыг би даргалж байсан. Хурлыг 3 хүн даргалж байсан. Тэгэхээр дөрвийн бус хууль ус ажиллагаа байна гэх нэг хэвшгүй энд бол тэр даргалж байсан усууд нь гар өсгөх байгаа байхгүй. Энэ чинь хамагч дарагдахгүй. Тэгээд энэний төлөө одоо тэгэл явах юм бол одоо бүтэхгүй шүү дээ энэ чинь. Энэ хууль ус ажиллагаа ингэ явуулж जैन. Тэгээд одоо энэ үйлдвэрчний нэвлийн байгууллагыг хүчийг сулруулах гэсэн одоо тэр нэг ийм л ажиллагаа явагдаж байгаа байхгүй. Гэхдээ манан бол Монгол Ардын нам бол арай даварч байна. Энэ Эрдэнэ төлөвлөрийн удирдлагууд арай даварч байна. Энэний эсрэг бол одоо бид нар бол хангалттай дуу хоолой гаргасан хүмүүсийг намнах гэж оролдож байгаа нэг хэлбэр байхгүй. Эрдэнэ төлөвлөр цалин хөлс нэмэгдүүлэх эдийн засгийн боломжийг би бүгдийг гаргаад ирсэн байна. Төлөвлөрчний нэвлэн гаргаад ирсэн шүү дээ. Өнөөдөр Эрдэнэ төлөвлөр Монгол улсын төсөвд 618 тэрбум төгрөгийн татвар бүрдүүллээ шүү дээ. Тийм ээ? Бүрдүүллээ. Дээр нь 320.8 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллалаа. Тэгэхэд бол энэ цэвэр ашиг чинь хэн бий болгосон юм? Энэ ажилч чинь бий болгосон байхгүй юу? Эндээс хов хүртэх хэрэг биднэрт байгаа байхгүй юу? Зүгээр эндээс нь 20 тэрбум төгрөгийг нь тэр одоо бидний тавиад байгаа асуудлыг шийдэхдээ бол одоо хангалттай шүү дээ. Тэгэл үлдсэн 300 тэрбум төгрөгийн 51-49-оор хоогаал авдсан байгаа үз. Өнөөдөр Эрдэнэ төлөвлөрийн цалин өндөр гэж ярьдаг. Өндөр биш ээ. Топ 1 аж ахуйн нэгж боллоо гэж ярьдаг.
Тийм үү? Тавныг аж ахуйн нэгж боллоо бол тавныг аж ахуйн нэгжийн цалин өгөх хэрэгтэй байгаа шүү дээ. Ажилчид цалингаас цалингийн хооронд зээлээс зээлийн хооронд амьдарч байгаа. Тэгвэл төсвийн байгуул эднийг бол одоо өндөрлөг байхалтай өндөрлөлтөө. Тэгвэл тэд нар чинь эрүүл мэндэ бие золиослон байж энэ халтар хэдэн төгрөгийг авч байгаа байхгүй юу? Хүнд энэний цаана яг тэр хүний эрүүл мэнд ажлын ачаал гэдэг чинь амар юм шүү дээ. Хүний эрүүл мэндээс илүү үнэтэй зүйл байхгүй шүү дээ. Эднийгээ эрүүл мэндээ золиослон байж ажиллаж байгаа болохоор эднэр бол ахиу цалин авах хэрэгтэй байхгүй юу? Эрхтэй байхгүй юу? Одоо өнөөдөр дэлгүүрээ ийм ярьж байна л да. Эрдэнэ төлөвлөрийн ажлын цалин нэмэгдэхээр Орхон аймгийн иргэд хэрэгдэнэ гэж байгаа байхгүй. Энэ юу гэсэн үг вэ? Тэр өөрөө эрдэнэ төлөвлөрийн нийгмийн асуудал иргэсэн захирлын байгаа шүү дээ. Тэр засаг дарга биш үстэй. Ийм байр суурь илэрхийлээд ийм овойгүй үдэл хийж байгаад үнэхээр гүний харамсаж байна. За тэгэхээр таны хувьд үйлдвэрчний эвлэлийн дараагаар хിവэрэ байгаа. За нөгөө 8 гол зүйл залтаа биелүүлэхэд ажиллана гэж ойлголоо зөв үү? Тий. Миний хിവэрэ байгаа. Энэ одоо саналын зөрүүтэй ажлын цалин хөлсөний нэмэлт эрх ашигын төлөө бол би тууштай явнаа. Тийм учраас энэ ажил олгогчийн намын энэ татар үйл ажиллагаанд бити оролцоорой, бити эндээс айд сүйц давтаарай гэж хэлэх байна. За баярлалаа. Цаг үеийн мэдээлэл өгсөн танд баярлалаа.